Өнөөдөр маш сэтгэл хөдлөж энэ газрыг зорж ирлээ. Яагаад юм гэхээр Бээжингийн Ванфужин дэх Жишан их театрт энэ том тоглолтын тайзан дээр ийм одоо өвөр Монгол дүүнрүүд концерт хийсэн байгаа. Тэгээд эхлээд дүүнэртэйгээ танилцъя. Даяаран сайн байна уу? Намайг Елна гэдэг. Даяаран сайн байна уу? Би Хайраа байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Би Янжуу гэдэг. Сайн байцгаана уу? Улаанбаатар хотоос ирсэн Сарангоо байна. Сайн байна уу? Намайг Ургамал гэдэг. Сайн байна уу? Гэрийн можнaan ирсэн Сарлаг гэдэг. Өнөөдөр ингээд манай Ронгсян шанзны чуулгын манай анхны тоглолт маш амжилттай болж дууслаа. Бид нэр өнөөдрийн чуулгынхаа тоглолтод Монгол улсын одоо залуу хөгжмийн зохиолч Үлзэн хоёр багшийнхаа шанзны шарга бүтээлийг анх удаа Хятадын сонсогчдод хүргэлээ. Тэгээд өөрийнхөө улсын бүтээлийг ингээд тоглож байхдаа маш их бахархал сэтгэл төрлөө. Тэгээд үзэгчид бас маш сайн гайхамшигтайгаар хүлээж авлаа. Үнэхээр их баяртай байна. Бодонд бол ганцхан хүний готлоор бол ариун тайсан дээр гарч иж гээд анх удаа ийм нэг хамтлагийн байдлаар тоглолтод бол анх удаа гарч ин тэгчээд эхэндээ нь бол ихээр сандарж исэн. Сүүлдэж ирээд одоо бүр энэ тайсны өнөрхөө мэдрээд тайсан дээр өөрийгөө яаж хүнд үжүүлэх үү, өөрийн нэг шанж хөгжмийнхаа гайхамшигыг яад мэдрүүлнэ үү гэд сүүлд нь бүр тайсаа бүр өжимдөж эхэллээ л гэд бодож байна. Одоо шанжуулаа дөрөв цурвал одоо угаасаа чухтаа ингэж хөгжмөдөг нэг хөлвөр байна ингэж хөгжмөдгөө. Одоо чонгод өнө хөлвөрөө одоо өнө бөөжийн хийсэн дор одоо манай Монгол үндэстний одоо хорчин ажрын нэмэг онцлогтой хөгжмийн одоо нэг хөгжмөдөх хөлвөр дүрсээ одоо бүхэнд нь таниулж чонгод нэг сэтгүүлээс агуу өндрөө юм. Арван тав жургатай бол одоо илж хуур татыг суржээ. Монгол одоо 16 7-ын илээд хуур татаад дөөрнө дуул хол биж одоо үлгэр хилэг им болдог болж гэсэн үг өнгө суржээ. Дараа жил болвол мэр жил бол инглиан бүгд олондоо хорчин жороо гэдэг холбоог нэг зөвлөг өргөн дэвшүүлээ. Энэ бол одоо манай хорчин жунгаар нь хэд шүнэ хайчин шоу багш нь жоом төсөн холбоо байна. Би бол одоо шимна. Хорон дөрвөн нот минь хорон наяар хүн нот хорон жосон олондоо холбоо дугаан үрэгдэн харчин нот ин жараагаас хатлаа олдоо нэмэл жүлээ ховор зэн юм чад нь холон махтан дуалия. Манай орчин гол гэлдэг малчин үнэ тижээ бүр ман талаар хүлчэд мянга танаар идэндэ мөрөн олон данд мах тарахсэд мөрө бүгд манлэг молор жарамин ороогийн өнөг жораажин мөргөн он бэлэг татанд өнөг унгалаараа мэр урбатига готижин унган догаар үрсөд орсон жороор жин сургсэдэ бүл жөрөр тоглолтаг үсэн минжи чандан болгон усаараа дамалга нанси чүжигдэв дийдэдлээ тижгажими үрсэн чүмэр зэн жарави орсон мэргэн. За та бүхэн шинэ жилийн мэнд аштын өрөөлийг танаас жуннан болголоо. Баярлалаа. 2000 бөгөөд 26 оны шинэ жилийн халуун мөндөнд та нардан хүргэж байна. Санаж босон аливаа бүхэн чинь санаанд нь байх нь болтугай. Бурхан үжидэд бүхэндээ морин жилдээ хэмэрт явж наран мөт мандаж намсрын мөт баян яваар. За, ингээд бүгдээрээ 2026 оноо ад жаргал дүүрэн угтаа аваарай. Шинэ жилийн мэнд хүргэе.